Нарлаг дулаан намрын нэг өдөр өнгөрч байна. Цаг хөтөлбөр улсын хорон болоо дэлхийн тахнаа өрнсөн үйл явдлын мэдээллүүдээс үргэхэд бэлэн боллоо. Мэдээллийнхээ хөтөлбөрийн ихэнд бид шинээр мэдсэн иргэдийнхээ ток хүрэгдэг уламжлалтай. Өнөөдөр манай улс 162 хүү 139 охноор бүлнэмлээ. Бидсэн өртөө Хорвогийн аймгийн сайн сайхан бүхний хүсийн өрөө Монголын өрс маш олон болтугай. Зөвхөн өөртөө таардаг хүн өөр юунд ч зогцдоггүй. Хэдий чиний олон хүнийг буруутган чичилж, жигшин зэвүүцэн, хэр зэрэг хүчтэй үүнийгээ үлдэн, тэр хэрээр амьдрал чинь аюулын ангал руу ойртон төгөж очно. Муугийн дотроос сайныг, харанхуй дундаас гэгээг олж харах нь хамгаас чухал гэж ухаарл сургамжийн үг сарилсан Титэмүү номын 3 дахь ботод бичжээ. Харин одоо өнөөдөр болсон үйл явдлын товчооноос дуулгая. Тодорхой болсон 12 сайдын нэрсийг зарлалаа. Улаанбаатар төмөр зам урд нь ял шитгэл эдлжсэн хүнийг удирдах албан томилсон байжээ. Зам дээр хүчлийн дэд сайд цогт хэрэл тансаг машин унаж олон хангамж авдаг байсныг тогтоолоо. Хотын дараагийн орлогч автозамуудын ажилтай танилцлаа. Нийслэлчүүд энэ жил автозамдаа 1160 тонн хайлуулагч бодис хэрэгэлтэнэ. Байгалийн түүхийн музей Нурж унах хайвалд ойрхон байна. Испани Каталуни мужид тусгаар тогтнолоо зарлан тунхлах үйл явцад дахин нэг шат орчжээ. Трампийн засгийн газар Обамагийн өөр амсгалын тухай баримтыг халтнаа. Франц бүх нийтийг хамарсан ажил хаялт зарлжээ. Калифорнид тэгсэн төмөрийг унтрааж хүчрэхгүй байна. Эдгээр бол бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээж үзээрэй. Эхлээд дотоод мэдээ хүргэнэ. Оройн түрүү эзэгчтэй цаг хөтөлбөрийн дотоод мэдээ эхэлж байна. Эрх баригч Монгол Ардын нам засгийн газраа байгуулахаар өдөр дамнан хуралцаараа өнөөдөр төрийн ордонд намын удирдлагууд цуглан дахин ярилцсан мэдээлэл ам. Хөрсөхийн танхим 15 сайдтай ажил нь үүний 12 нь тодорхойлсныг намын ерөнхий нэримчийн дарга Амбар Исаглан мэдгдлээ. Зөвнөдрийн байдлаараа Монгол улсын шадар сайд, барилга хот байгуулалтын сайд, батлан хамгаалахын сайд тодроогүй байна. За эдгээр яамдаг удирдах эрхмүүд мэрэгжлийн маш их сонирхлын зөрчилгүй байх гэсэн шаардлагыг ерхий сайд тавьж байгаа юм. За танхимд ажиллах бусад сайд нар ч олон хоног таамаг төдий байсан. Харин өнөөдөр дахин өөрчлөгдөхгүйгээр тодорхой улсын сайд нарын нэрсийг намын ерхий нэрийн бичгийн дараа Амруу Исаглан мэдээллээ. Жин засгийн газрын хэрэгжлэх газрын даргаар зандан шитрийг хөлзөө дотоод хэргийн сайдаар Нямдоржиг, за сангийн сайдад Хүрлөтрийг, эрчим хүчний сайдад Даваа Сүрэнг, за боловсрол соёлын шинжилгээ спортын сайдад Цогцлмаг, за зам тээврийн сайдад Батэрдэн, Жэ Батэрдэн гишүүнийг, за эрүүл мэндийн сайдад Сарангэрэл гишүүнийг, гадаад харилцааны сайдад Цогтбатар гишүүнийг, за уул уурхай хүнд үйлдвэрийн сайдад Сумьяа Базар гишүүнийг, за хөдөө аж ахуй хөнгөө үйлдвэрийн сайдад Бацур гишүүнийг бол ингээд нэрийн төвшүүлсэн байна. За одоо бол батлан хамгаалах барилга хот байгуулт шатар сайд уурыг бол нэрийн төвшүүлээгүй байж байгаа. За энэ дээр бол ерөнхий сайд манаас өөрө тодорхой шалгуурууд тавиад байгаа. За шатар сайдын төвшөнд ямар хүн энэ ажил албан тушаалыг хашиж явах вэ? Монголын төр гэдгээрээ тийм Монгол улсын засгийн газар гэдгээрээ асуудлыг хандж байгаа. Дээрээс нь батлан хамгаалахын сайд мэрэгжлийн салбар за мөн дээрээс нь одоо Батлан хамгаалахын салбарыг удирдах хүн гэдэг бол одоо мэрэгчлээс гадна улс төрийн ариун туршлагатай, төрийн ажлын ариун туршлагатай хүн байх хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа. Ялангуяа одоо эрүүл мэндийн салбар дээр бас биднес бас тэгж үзэж одоо сайдаа сонгосон. Мэдээж одоо мэрэгжлийн сайд гэхээр заавал эмч байх хэрэгтэй биш. Төрийн удирдлагын сайн менежер байх хэрэгтэй. Мэрэгчсэн бас улс төрч байх хэрэгтэй. Чадлтаа улс төрч байх хэрэгтэй гэж үзсэн үднэс энэ салбаруудыг бас тийм улс төрчдөр удирдуулах шийдрийг бас гаргаж байгаа. За улсын хуралд 65 судалтай Монгол Ардын намын бүлэг 33-32-оор хуваагдсан. За талцсан эрхмүүд өөрсдийн үнэ сайд болгохоор жихэлдэж эхэлсэнийг гишүүд хэлж байгаа юм а. За үүнийг намын ерөнхий нэрийн бичгэн дарга буруу тогтолцоо гэж харж байгаагаа мэдгдлээ. За яг засаг унгахад дэмжээгүй гишүүд мэн бас өөрсдөө дундаасаа сайд тодруулах гэсэн хүсэл нь бол бас их өндөр байна. За би бол энийг бас намын ерөнхий нэрийн бичгэн даргаа хувьд бол их буруу шааж байгаа. Ягаа тэгэхээр ерөнхий сайдын бүрэн эрх нь өөрөө сайд нараа нэрээ төвшүүлээд явах боломжтой. А энийг нь одоо талцаж хуваагдж байгааг нь бас өөгшүүлж бас ийм байдлаар одоо тэдэн сайд гэж ярьж байгаа зүйл нь өөрөө намын ив нэгдлийг алдагдуулах ийм үйлдэл болж байгаа гэж ингэж бол харж байгаа. А гэхдээ өнөөдөр өчтөрөөс эхлээд энэ намын бүлэг хуралдаад сайд нарын асуудал тодроод нэрс тодроод ерөнхий сайд одоо боломжтой байгаа 12 сайдынхаа нэрийг
дэвшүүлээд явсан. За өнөөдөр бол намын бүлэг үргэлжлээд одоо 3 сайдыг нэр дэвшүүлээд ингээд явхаар бол байгаа. Ерөнхий сайд бол эрхээ хэрэгжүүлээд өнөөдөр энэ асуудлыг шийдээд явна гэж ингэж бол ойлгож байгаа. Бас журмынхаа нөхдөд хэлж байгаа. Энэ бол одоо засгийг унгаах асуудал нэг өөр байсан тийм ээ. Тэрэн дээр санаа бодол зөрөлдөж байсан. А энэ байгуулах асуудал дээр адилхан тэрэн шигээ санаа бодол зөрөлдөж явж байгаа нь бол одоо бас өөр их ашиг харагдах үйс тийм нөхцөлөд рүү орж байгаа учраас одоо намынхаа бодлогыг буюу багурал удирдах зөвлөл намын бүлгийнхаа шийдвэрийг дагах ёстой. Дээрэс нь ерхий сайдад эрхийг нь олох ёстой гэсэн юм л байр суурь байгаа. Ерөнхий сайд хүрэл сүхийн танхим бүрдгэд тун ойртлоо зодоо Монгол улсын шадар сайд, батлан хамгаалахын сайд, барилга хот байгуулалтын сайдын нэр сүлээгдэж байна. За гурван сайдыг намын удирдах зөвлөлөөр шийднэ гэсэн мэдээлэл байгаа юм. Монгол Улсын Засгийн газар 2017 төсөвт өөрчлөлт оруулахар болсон тодтоглыг өмнөх засгийн газар боловсруулаад байгаа маа. Харин гишүүд огцорсон засгийн газрын боловсруулсан төслийг одоо байгуулагдах шин танхим дахин нэгтлэх шаардлагатай гэж үзэж байна. Өнөөдөр байнгын хороод энэ асуудлаар хуралдах байсан ч намын бүлгүүд завсарлага авлаа. 2017 оны төсвийн орлого 900 тэрбум төгрөгөөр давсан. За төсөвтөө тодтол оруулснаар энэ мөнгийг ерөнхийлөн захирагч нарт хуваарлах юм а. Тухайлбал ерөнхийлөгчийн сонгуулиараа засгийн газрын нөөц хөрөнгөөс мөнгө авсан. За мөн халамжинд 113 тэрбум төгрөг нэмэн за төсвийн орлого давсан тохиолдолд бусад салбартаа хуваарлахаар олон улсын валютын сантай тохирсон. За өвлийн бэлтгэл ажилд зарцуулна гих зэргийг үндэслэж тодтол хийжээ. За ингэснээр 9.9% буюу за 2.7 их 80 төгрөгийн алдагдaltaй тодтол болжээ. За өмнөх засгийн газрын боловсруулсан төсвийн тухай хуулийн өөрчлөлтийг шин засгийн газар дахин нэгтлэх шаардлагатай гэж гишүүд үзэж байна. За өнөөдөр гурванч байнгаараа хилцгээр төлөвлөсөн ч намын бүлгүүд завсарлага авлаа. Харин төсвийн байнгаарааны хуралдааны үеэр улаан гишүүн төсвийн үрэний мэдэгдэл төсвийн төсөөллийг хилцэх шаардлагагүй гэж үзэж байгаагаа хэллээ. Учир нь төсөвтэй холбогдох хуулиудад ямар үед тодтол хийхийг тодорхой заасан байдаг. За энэ шаардлагыг 2017 оны төсвийн тодтол хангаагүй. За өөрөөр хэлбэл хууль зөрчсөн төсөв хилцэх болоод байгааг сануллаа. Төсөв тодтол хийх нөхцөл болцлыг төсвийн тухай хуулийн 34 дугаар зүйлд маш тодорхой заасан байгаа. Дөрвөн нөхцөл байдаг. Засгийн газраас өргөн барьсан төсвийн тодтол хийх 7 үндслийг дурдсан байлээ. Харамсалтай нь төсвийн хуулийн 4 үндслийн аль нь ч хамаарахгүй. Тийм учраас өнөөдөр бол Монгол улсын төсөв тодтол хийх хууль эрх зүйн тийм нөхцөл бүрдээгүй. Энэ тодтоглын асуудлыг хэлцвэл бид хууль зөрчсөн болно. Валютын сантаа тохирсон гэд төсөв тодтол хийдэг хуулийн заалт байхгүй. Орлого нэмэгдсэн гэд тодтол хийдэг хуулийн заалт байхгүй. Зарлага нэмэгдүүлнэ гэд хийдэг хуулийн заалт байхгүй. Тэгэхээр байнгын хороо бол тэр дөрвөн заалтыг гаргаж нэг үрчлэн гишүүдэд танилцуулах хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр төсөв тодтол хийх нөхцөл үүсээгүй. Монгол улс сүүлийн 10 гаруй жилд төсвийн орлого нэмэгдэхээр халамжинд тарааж дуусгадаг. А төсвийн орлого нь багасаад ирэхээр зээл авч амьдэрдэг ийм нэг буруу зуршлаар олон жил явсан. Энийг зогсоохын тулд төсвийн байнгын хороо байгаа гэж бид харж байгаа. А гэтэл одоо оруулж ирж байгаа төсвийн тодтол, төсвийн хүрээний мэдэгдэл нь яг л хуучин аргаараа явъя гэсэн, муу аргаараа явъя гэсэн байдлаар тодтол хүрээний мэдэгдлийг оруулж ирж байна. Энийг бид арчилсан намын бүлэг хүлээж авах боломжгүй. Хуучин засгийн газрын боловсруулсан төсвийн тодтоглыг буцаая гэдэг саналтай байгаа. Шинэ засгийн газар ултай суурьтай хуулийн төсөл оруулж ирэх нь зүйтэй гэдэг байр суурьтай байна. Төсвийн тодтоглын төслийг хилэлцгээс арчилсан намын бүлэг завсарлага авч байгаа. Ингэснээр улсын хурал төсвийн тодтол, төсвийн үрэний мэдэгдэл, төсвийн төсөөлөл энэ 7 хоногт хэлцэх боломжгүй болж байна. Зардчсан намын бүлгийн завсарлага ирэх 7 хоногийн 5 гарагт дууссанаар дахин хэлцэж эхлэх юм. Авилахтай тэмц газрын дэргэдэх олон нийтийн зөвлөлөөс өнөөдөр мэдээлэл хилээ. Шинээр байгуулагдаад сар гаруй болж байгаа тус зөвлөл авилахтай тэмц газрын ажилд хяналт тавих үүрэгтэй. Энэ чухалаараа иргэдээс ирсэн хит хэдэн гомдлын дагуу ажиллаа тайлгнала. Улаанбаатар төмөр замын удирдлагыг томилгоо хийхдээ урд нь ял шийтгэл эдэлж исэн хүмүүсийг удирдах албан тушаал томилсон байсныг өнөөдөр мэдээллээ. Авилахтай тэмцэх газрын дэргэдэх олон нийтийн зөвлөлд иргэдээс маш их олон тооны өргөдөл гомдол ирж байгаа тухай мэдээлэл ихээхэн донцоллоо.
Одоогоор 28 өргөдөл ирсэн байгаагаас хамгийн ноцтой нь Улаанбаатар төмөр замын эрх мэдэл бүхий албан тушаалд тамилгдсан хүмүүс авилгалтаа тэмцэх газраас ашиг сонирхлын зөрчилгүй гэсэн тодорхойлолт авахгүйгээр шууд тамилгдсныг онцоллоо. Тухайлбал 2015 онд авилгын хэрэгээр ял авсан хүн Улаанбаатар төмөр замд хяналт шалгалт дотоод аудитын газрын даргаар ажиллаж байна гэлээ. Мөн 80 сая төгрөгийн заллингийн гэмт хэрэгээр шүүхээш ял завсан зоригт гихүн зохилтай ажиллагааны газрын даргын албан тамилгджээ. За мөн хулгайн хэрэгээр 6 жил ял эдэлж байсан оюун чимэг гихчин хөдөлмөр харилцааны албаны дарга буюу авилгатай тэмцэх газрын итгэмжлэн төлөөлөгчөөр ажиллаж байгаа гэлээ. За энэ асуудлыг шийдэхийг хүссэн өргөдөл гомдол авилгатай тэмцэх газраас ирж байсан ч шийдэхгүй хөдөө хүрчээ. За тиймээс олон нийтийн зөвлөл асуудал тавьсан. За энэ асуудлаар Улаанбаатар төмөр замд хандхад за эдгээр албан тушаалтнуудыг 10-р сарын 2-нд ажлаас нь халсан гэсэн албан бичиг ирүүлсэн. За гэвч өчигдөр ажлаас нь халсан гүйцэтгэлийг шалгахаар очиход тухайн хүмүүсийг албан тушаал буруулаад орлогч болгоод ажлаас нь халаагүй байсан тухай мэдээллээ. За нэг ёсондоо Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн ерөнхий захирал Жигжид Неман за авилгалтай тэмцэх газарт за эдгээр хүмүүсийг албан тушаалаас нь чөлөөсөн гэж мэлг өгсөн гэлээ. Гэтэл яагаад энэ залдан хулга авилгалт өчсөн усуд өнөөдөр хүртэл ингээ албан тушаал нь хадгалаад үлдвээ гэдэг нь өөрөө асуултын биш анхаарлын хэмдэг татж байна гэж би харж байгаа. За наа Жигжид Неман гэдэг дарагч нь авилгалтай тэмцэх газрыг хоёр дахь удаага мэлгдэж байгаа юм. Нэгдэх нь яаж мэлгдсэн бэ гэхээр наад албан тушаалтнуудыг чинь тавихтаа авилгалтай тэмцэх газраас ашиг сонирхлын тодорхойлт аваагүй атлаа 2 сард ийг л телевизээр автсан гэж гүжирдсэн. Энэ дээр авилгалтай тэмцэх газар хариуцах тооцоог байгаа. Жигжид Неман. Одоо дахиад авилгалтай тэмцэх газраас наад хариуцлага чинь тавихаар орлогч болгоод дойлоо тоглож байна. Тийм багач. За Монгол чадвартай мэрэгчлэнүүд ажилгүй байхад ягаад заавал заллан хулгай авилгын хэрэгээр яллуулж байсан этгээдүүдийг албан тушаалд нь хадгалаад байгаа гэдэг нь анхаарал татж байна гэлээ. За мөн олон нийтийн зөвлөл өнгөрсөн 9-р сард ажиллаа авснаас хойш авилгалтай тэмцэх газрын даргын өрөөнд орж үзээгүй байгаа. За энэ нь мөн л анхаарал татаж байгааг хэлж байна. За Монгол улсын ерөнхийлөгч ерөнхий сайд улсын хурлын даргын өрөөнд бүх хүмүүс орох боломжтой. Гэтэл авилгалтай тэмцэх газрын даргын өрөөнд болох орох боломжгүй байгаа. Тэгэхээр энэ одоо бас та бүхэн сэтгүүлчд ордороо тунгаан үз. Би эндээс одоо дүгнэл хийхгүй. А тэгтээ авилгалтай тэмцэх газрын дарга бидрийг өрөөнд оруулах байха. Тэр хинч орж болдгоо өрөө авилгалтай тэмцэхгүй гэдгийг бол би мэдж байгаа. За авилгалтай тэмцэх газрын олон нийтийн зөвлөл 9-р сарын 25-нд байгуулагдсан. За үүнээс хойш авилгалтай тэмцэх газрын 2016-2017 онд батлагдсан төсөвтэй танилцаж зарцуулалт нь хяналт тавьсан байна. За төрийн төв байгууллага болох 109 байгууллагад цалингийн 40% нэмэгдэл аваад тэнд байгаа ажилчдын хөрөнгө оруулагын мэдүүлгийг хариуцдаг 1570 ажилтан байдаг байна. За мөн 21 аймагт 300 мянган төгрөгөөр цалинчдаг нийслэл дүүрэг яамт хамгийн газар агентлагуудад 500 мянган төгрөгөөр цалинчдаг олон нийтийн дэд зөвлөлийн гишүүд байдаг байна. За энэ хүмүүс ямар үр дүнтэй ажиллаж байгааг бид энэ сарын сүүлээр олон нийтэд дахин мэдээлэх болно гэлээ. Зам тээвэр хөвчийн дэдсээ цогт ирэл Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгээс тансаг зэрлэлийн автомашин гаргуул унаж шатхуун болоод бусад олон хангамж авдаг байсныг авилгатай тэмцэх газрын дэргэдэх олон нийтийн зөвлөл мөн мэдээлж байна. За энэ нь ашиг сонирхлын зөрчлийн тухай хуулийг зөрчиж байгаа үйлдэл гэж тайлбарлалаа. За нөгөө талаар авилгатай тэмцэх газар энэ хэргийг шалгахгүй удаасан ч үндсэн ажил үүргээ биелүүлээгүй явдал хэмээн тайлбарлаж байна. За зам тээврийн хөгжлийн дэд сайд нь ганцхан Улаанбаатар төмөр замыг хариуцдаггүй нисэх автозам гээд тээврийн бүх салбарыг хариуцдаг. За гэтэл нийтийн албан тушаал хариуцсан хүн нь салбарынхаа нэг ажхуй нэгжээс хангамж авч байгаа нь хууль зөрчсөн үйлдэл байна. За үүнийг шалгаж өгнө гэсэн хүсэлтийг Монголын төмөр замын нэгдсэн холбооноос авилгалтай тэмцэх газарт энэ сарын 26-ны өдөр хүргүүлжээ. За гэвч үүнд авилгалтай тэмцэх газраас ямар нэгэн арга хэмжээ авахгүй тассан зогсоохгүй байна гэж авилгалтай тэмцэх газрын дэргэдэх олон нийтийн зөвлөлөөс мэдгдлээ. За тэгэхээр авилгалтай тэмцэх газрын олон нийтийн зөвлөлөө сая бас цаг үеийн асуудлаар мэдээлэл хийсэн. За тэгэхээр энд төмөр замтай холбоотой болон за мөн зам тээврийн дэд сайд цогт гэрэлтэй холбоотой бас зарим одоо санал гомдол авилгалтай тэмцэх газрын олон нийтийн зөвлөлд ирсэн. Энийг одоо бас авилгалтай тэмцэх газар шалгаж одоо хариу өгсдөө гэсэн ийм мэдээлэл хийсэн. Тэгэхээр тухайлбал за зам тээврийн дэд сайд цогт гэрэл нь за Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгээс одоо Lexus 570 маркын автомашин ундаг. За мөн одоо үүнийхээ
жолооч, за бензиний зар, за мөн одоо улсын дугаараа өөрчилсөн гихмит одоо хууль зөрчсөн үйл гаргасан. Энэ бол одоо ашиг сонирхлын зөрчлийн тухай хуулийг зөрчиж байна гэсэн ийм одоо тайлбар хийсэн. Тэгэхээр энэ талаар бид яг мэдээллийг тэнцвэртэй хөрөхөдөөс бас зам тээврийн яам дээр хүрэлцээрээд байна. Тэгээд яг энд хэрвээ одоо цогт гэрэл сайд нь байх юм бол тодорхой юм бас өөр одоо яриа өгөхгүй юм бол за энэ зам тээврийн яам бас хуулийнх нь хэлцээс бас тодорхойлж энэ одоо юм хэрэг хууль зөрчсөн нөхөр дэд сайд одоо яг хууль зөрчсөн үйл мөн үү гэдгийг бас тодруулъя гэж бодож байна. Манай дэд сайд Улаанбаатар төмөр замын ерөнхий хорооны Монголын талын одоо дарга орлогч дарга. Энэ утгаараа бас Улаанбаатар төмөр замын үйл ажиллагаанд бас оролцох юм чиг үүрэг бүрэн ирэх ингэж хүлээж байгаа. За энэ эргцүүн хүрээнд Улаанбаатар төмөр замаас албан тушаалынхаа унааг унаж байгаа. За унахтаа Монгол засгийн газраас одоо унаагаа өгнө унах хэвээр тийм үү? Тэгэхээр засгийн газраас унаагаа унахгүй байгаа. Өөрөөр хэлбэл яамнаас юм уу одоо засгийн баазаас юм уу машин унахгүй байгаа гэсэн. Харин Улаанбаатар Төмөр замын ерөнхий хорооны орлогч даргаийнхаа хувьд Улаанбаатар төмөр замаас Улаанбаатар төмөр замын даргаын тушаалын дагуу одоо ерөнхий хорооны орлогч дарга одоо ийм албан ажлын машин уу лимитний ийм одоо өдөрт ийм одоо лимиттэй байна гэсэн ийм журмын юу шийдвэрийг гаргаад ингээ унуулж байгаа юм байли. Тийм учраас манай зам тээврийн хөгжлийн дэд сайд нь Монгол улсын хуулийг ингэ зөрчиж байна. Монгол улсын засгийн газрын тогтоолоор албан тушаалын унаа хэрэглэх энэ журмын дагуу ирэхэд эдлсэн өөрөөр хэлбэл төрийн байгууллагуудаас давхардуулан унаа хэрэглэсэн ийм асуудал бол одоо байхгүй байна. За дэд сайд цогт гэрлийг ашиг сонирхлын зөрчилтөй Улаанбаатар төмөр замаас машин явуулж байна гэсэн гомдол за Монголын төмөр замын нэгдсэн албанаас зам тээврийн хөгжлийн сайдд ирсэн байна. Харин тус яамны зүгээс энэ нь ямар нэгэн хууль зөрчсөн үйлдэл биш гэдгийг албан бичгээр хариу болгон хүргүүлжээ. Байгалийн түүхийн музей үүд талхаа байраад 3 жилийн хугацаа өнгөрлөө. Тухайн үед амлаж байсан шиг шинэ байшин энэ хугацаанд сүндэрлцэнгүй. Харин ч барилгын өнгө төрх өдрөөс өдөрт улам мудаж иргэдийн аюулгүй байдалд занал хийлэх болжээ. Нурж унах шахсан барилгад Монголын байгалийн он цагийг харуулсан олон чухал үзмрүүд хадгалагдаж байгаа. За хариуцсан эзэд харьяалагдах газаргүй хотын төвд орсоор байгаа байгалийн түүхийн музейн талаар манай сэтгүүлч дараах мэдээллийг илтгэлээ. ТВ та телевизийн сурчлах групп дараах сэдвийг хөндөн хөрөхөд бэлэн болсон байна. Бид яг одоо засгийн газрын ордны баруун хойноорлох 60 гаруй жилийн түүхтэй байгалийн түүхийн музей үүдэнд хүрэлцээрэд байгаа ма. За одоо энэ чинь ингээд харахад бол одоо манайхан эзэнгүй байл гэж ярьдаг. За яг л тийм л нөхцөл байдал ажиглагдаж байна. Одоогоос 3 жилийн өмнө 2014 онд мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас за энэхүү барилгыг бол үйлчлэгээ явуулах боломжгүй за зөвхөн барилгын 60 жилийн түүхийг ярих ёсгүй Монгол улсын олон зуун жилийн түүх бол одоо зөвхөн энэ 3 давхар барилга дотор хадгалагдсан ирсэн. Энэ ч нэг зүгээр л нэгэн эмгэнэлтэй нөхцөл байдал харагдаж байна. За гад зөвхөн одоо ингээ гадны жуулчид ирээд үзэх үзмэр биш. Монголчууд бид өөрсдөө ч гэсэн одоо түүхээ мэдэх тэр он цаг үе одоо бидний мөрөндөөгөр одоо урсаж байна гэхэд бол хийсдэггүй юм. Одоогийн хуучирч илэгцэн байгалийн түүхийн барилгын музейн шавыг анх 1951 онд тавьж 1953 онд ашиглалтанд оруулж ийжээ. Түүнээс хойш нэг ч удаа их цэсвэр хийлгүй явсаар ашиглалтын хугацаа нь дууссан байна. Харин 4 давхар бүхий өргөтгөл нь 1989 онд баригдсан ам дамцсан баттай бус мэдээлэлээр одоо тус өргөтгөд үзмрүүд хадгалагдаж байгаа гинэ. Нийтдээ 11,000 гаруй үзмртэйгээс 7,800 орчим нь үндсэн үзмэрт тооцогддог манай орны түүхийг харуулсан томхон байгуулгам. Одоогоос 3 жилийн өмнө тухайн үеийн салбар байгуулгын музей удирдлагуудын ярьж ирснээр бол энэ жил биш юм а гэхэд ирэх 2018 онд шинэ барилга нь сүндэрлэх ёстой байсан. За гэвч өнөөдөр байдал уламд орцсон байдлаа. За энэ бол манай төр зөхи удирдлагууд ажлыг амаараа сайн хийдэг гэсэн баталгаа. Харин өнөөдөр энэ байгуулгын хувь зээ хэрэгэх нь тодорхой бос байна. За ганц энэ чиш улсын нэр дээрдэг өөр олон барилга байгууламжууд үүнтэй ижил хувь зээгээ хүлээгээд байж байна.
Өнгөрсөн амралтын өдрүүдэд орсон цаснаас үүдэн орон нутгийн төдийгүй хотын захын замууд ч одоо халтгаа гулгаатай хэвээр байна. Төгсөлт үйлчилгээний компаниуд хараахан хурж ажиллаагүй учраас зорчих хэсэгт хүндрэл үүсч осол авар гарч болзошгүй нөхцөл байдал үүссэн байна. Газар дээрээс нь манай сурвалжлах баг мэдээлэл бэлтгэлээ. Тэгэхээр тийм тавын сурвалжлах баг яг одоо арг үнтийн цуслангийн давааны зам дээр ирсэн байна. За тэгэхээр өнгөрсөн амралтын өдрүүдэд орсон цасны улмаас энэ зам бол халтргаа гулгаа ихсч зам нь одоо мөсцсөн байдалтай байгааг та бүхэн харж байгаа бох. За энэ хавэр явдаг жолооч нарын хэлж байгаагаар бол ерөнхийдөө энэ зам түрүүжил ашиглалтанд орсноос хойш одоо нэгч тохиолдолд үйлчлэгээний ажил явагдаагүй. За тийм учраас одоо ерөнхийдөө одоо ингэж хүүтний үйлрэл эхлэхээр энэ зам ингэж мөсцсөн байдал эхэлж аваар ослол маш ихээр гардаг. За тэгэхээр жолооч нарын хүсэж байгаагаар бол одоо шатны төрийн үйлчлэгээний газрын байгууллагуудыг одоо энэхүү замыг яаралтай ингэж засыг арилгаж цэвэрлж өгөхийг хүслээ. За тэгэхгүй бол одоо маш их аваар ослол гардгийг ч хэлж байна. Хүртний үлрэл эхлэх байхад хотын төвөр биш хэд зохтын захын зам гудамжаар маш их халтргаа гулгаатай байна. Удахгүй хотын гудамжаар автомашин замын халтргааг арилгаж байна гэж давс илс ихээр цацаж эхэлдэгч за яг аваар ослол их гардаг хотын захын гудамжуудаар цацх нь бага байгаа гэдгийг жолооч нар хэлж байна. Бидний хүчсэн гүнтийн цуслангийн зам гэхэд өнгөрсөн жил засмал зам бол ашиглалтанд орж анхны цас орсон даруйдал ийхүү мөсдөж аваар ослол гарах нөхцөл бүрдээд байгаа маа. Жолооч нарын хэлж байгаагаар яралтай замын мөсдсөн хэсгийг цэвэрлэхгүй бол зорчиход хүндрэл үүсэх жагаг ярьлаа. Халтргаатай энэ л аюултай нэмэргүй. Энд бол одоо ер нь тийм надлан энэ чинь ашиглалтанд орсон тий. Ажиллагаа мэлчилгээ хийсэн юм байхгүй байхгүй. Өвөл одоо энэ холгатай байх төрөшөөл энэ жигэрэл байждаг шүү дээ. Энэ замаар явход бол надд бол энэ бас нэлээд идгүй бас олон машинууд бас мөргөлдөж шүргэлцэх, нисэх тий. Тийм юм үзэндөө болж ирсэн. Энд одоо ерөнхийдөө аваар гарч идэх газар шүү дээ. Одоо би тэр тоог нь мэдгүйгээс зүгээр унтсан унтсан хажуургаар орсон надтай 10 оройд таарч байгаа байхгүй. Орон нутгийн замуудад тогтчилт үйлчилгээний компанийн цас орсон даруйд замын цэвэрлэгийг хийж хэлсэн мэдээлэл байгаа. Харин нийслэлийн захын замуудыг хайхрахгүй гэснээс үүдэн энэ мэдчлэн хүндрэл үүсээд байна. За өвлийн үйлрэл ирж энэ байтугай цас орж замын байдал цаашид хүндэрнэ. Тиймээс холбогд талны хүмүүсийг энэ мэдчлэн хаягдаад байгаа газараа хурц ажиллахыг иргэд сануллаа. Тэгвэл яг ийм нөхцөл байдлаас үртэж авто зам дээр цасах дав сулод илсээ урьдчилж нөөцөөр бэлддэгэ. Энэ жилийн хувьд 1160 тонн хайлуулах бодис асахаар бэлтгэсэн байна. Энэ нь өмнөх жилээс даруй 2 дахин их хэмжээ ма. За ингэснээр энэ жилийн үлд 100% бэлэн хэмээн албаныхан мэдэгдэж байна. Өвлийн үйлрэлд халтргаа гулгааны асуудал ихээр яригддаг. Автомашины аваар усал нэмтгэж эхлээд ард иргэд халтэрж, бэртэж гимтэх нь илбэгждэг гэхэж болох юм. Энэ жил нийслэлийн дүргүүд дээрх асуудалд эртнээс анхаарал хандуулж, бэлтгэл ажил хангагдсан талаар мэдээлж өгсөн. Тэгвэл нийслэлийн ерөнхий инженерийн гаргасан энэ жилийн магистраль зургийн дагуу хот төгчлөлтийн газар 155.4 км автозам болон явган үний замыг хариуцан ажиллахаар болжээ. Өнөөдрийн байдлаар бэлтгэл ажил 100% хангагдсан талаар албаныхан мэдээллээ. За машин техник хүч ажиллах хүчний хөвд бол бас болцооныхоо хэрэг бид хангаж байна. За хурд ундас болвол хэр унахын нь бол одоо цагаагаарын өрчлөлтөнд төлөв байдлаар бол мэддэггүй хурд ундас их унах тусам бол одоо хурд унсыг ачиж цэвэрлэх, зөөвөрлөх, халтрахаа гулгаагүй байлгах энэ бүхэл бэлтгэл ажлыг бол хийж байна. Нийслэлийн болон улсын төсвийн хөрөнгө оруулалтаар энэ жил бол тэр бүм 500 сая төгрөгийн одоо техник хэрэгслийг худалдаа авсан байгаа. Замын халтргаа гулгаанаас урьдчилан сэргийлэх хүүднээс энэ өвөл 1160 тонн бодис 100 гаруй тонн давс нөцөлжээ. Энэ нь өнгөрсөн өвлийн бэлтгэл ажиллаас даруй 2 дахин нэмэгдсэн тоо юм. За мөн цаг үеийн байгууллагатай тогтмол хамтарч урьдчилсан мэдээлэл авч ажилладаг гэлээ. Одоогоор 10, 11-р сарын прогноз дүн мэдээллийг авч эсхэм гарган ажиллаж байгаа юм байна. Ажил үргийн дагуу тоног төхөөрөмж болон ажилчдын хуваарийг гаргажээ. За нөдлөн бол бид бас шинэ одоо технологиг нэвтрүүлсэн техникийг цас орнгууд нь одоо жижиг бичил техникээр бол явган үний замыг цэвэрлэдэг ийм бичил техникүүдийг бас өөрсдөө өргөнөөр худалдаа авсан. Бэлтгэл ажил бол ерөнхийдөө хангагдсан байгаа. Ажиллах хүчний зам талбай үйлчлэгчийн хувьд бол манайх 300 гаруй үйлчлэгч байгаа. Ногоон байгууламжийнхаа одоо цэцэрлэгч нарыг бол өвлийн үйлрэлт нь бол цас мөсөнд одоо зам талбай үйлчлэгчээр сэлгэн ажиллаулдаг ийм журамтай.
Мөн аж ахуй нэгж албан байгууллагууд ойр орчмын 50 метр зам талбайг цэвэрлэх үүрэгтэй. За үүнээс гадна ард иргэд дор бүрнээ бэлтгэлээ базааж авто замын хөдөлгөөнд орцох жолооч нар техник хэрэгснийхээ бүрэн бүтэн байдлыг хангах хөдөлгөөнд орцох ёстой гэж зөвлөж байна. Нийслэл хотод авто замын бүтээн байгуулалтын үйлрэл дуусах шатанда орж байна. Өнөөдөр нийслэлийн цэг дарганы дэд бүтэц хариуцсан орлогч Баярхүү авто замын ажлуутаа танилцлаа. Мөн иргэдийн санал хүсэлтийг ч сонссон байна. За нийслэл хотод хэрэгжиж байгаа авто зам гүүрний шинжилэл бүтээн байгуулалтын ажлын явцтай нийслэлийн засаг даргын орлогч Баярхүү танилцлаа. За ингээд ажлын явц удаашширсан газрын маргаантай байгаа төсөл хөтөлбөрүүдтэй танилцж асуудлыг шийдэж ажиллаа. Тэгэхээр иргэд мэн бас гүйцэтгэгч компаниудын одоо харилцаан дээрээс бас гомцсон асуудлууд байна. Энийг бас бид нар цаашдаа анхаарыг. За энэ дээр бол одоо газар чөлөөлтийн асуудлууд бий. За энэ газар чөлөөлтийн асуудлуудыг бол сая манай газрын албаны нөхдүүд бүр үндсэндээ бас 90% дуусгаж байгаа юм байна. За энэ дээр бид нар бас газар чөлөөлтөнд бас тусгах хөрөнгө мөнгөний асуудал дээр бас анхаарах асуудлууд байгаа юм байна. Энийг одоо бид нар хотын удирдлагуудтайгаа дахиж ярилцаж хаад энэ асуудлуудыг яаралтай шийдэх асуудлуудыг шийдэж гинэ. За тухайлбал Сонгон хайрхан дүүргийн 18 дугаар хороо үйлдвэрчний эвлийн гудамжнаас махын бэксийн авто зам хүртэлх замын ажлын тухайд оршин суугчдын тав тухыг алдаглуулсан, за барилгын бат өх байдалд нөлөөлсөн. За хүүхдийн тоглоомын талбай аюулгүй байдал талаасаа асуудалтай гэж иргэд эсэргүүцч байсан юм а. За тэгвэл өнөөдөр нийслэлийн засаг даргын орлогч газар дээр нь очиж нөхцөл байдлаа танилцсан, за харилцсан тохиолдлоонд хүрснээр ямар ч байсан бүтээн байгуулалтын ажлыг үргэлжлүүлэхээр боллоо. Ир сайж байгаа шүү дээ. Одоо жишээ нь энэ улаан шороо гэж эргээд байж яах вэ? Альсвал засмал замтай, явган замтай, тусгаарлах зурвастай ийм 600 м замын ажил. Бетонд нь хүрээд ингэж тэр технологи нь одоо арай бетонд нь хүрэхгүй. Энэ яг нөө хуучны нөгөө бетонон суултай зам байсан байхгүй юу? Социализмын үеийн 70 хэдэн оны ийм идэгдсэн бетонуудыг хуулж авахгүй юу? Тэр чинь бол маш хүнд жинттэй. Тий 10 тонн моон ийм дөрвөлжин бетонод байдаг хгүй. Тэрийг хуулж авахд яг дөргөлт өгнө мэдээж чичиргээ. Тэр бол нэг тийм байшингийн даац гэм үү те нөлөөлөх тийм ямарч тийм юм байхгүй. Байшин бол одоо энэс хойш бол дөргөхгүй. Асуудалгүй. Тэр хойш сунгах дээр энэ нэг дүүргийн захамжтай газар гэдэг. Тийм, тэрэн дээр нь одоо манай газрын албаныхаа ажиллаад 1 метр одоо тэр лүү татах арга хэмжээгээ аваад үзье гэж шийдвэр гарчин. Тэгээд энийг богино хугацаанд авч тул энэ байшингийн суурьас одоо нэг 4 метрийн зайтай ингээд л замын ажил явах. Ийм л хамгийн одоо боломжтой вариант байна л да. Уул нь бол замтаа олсноор энэ хавь иргэд маш чухал юм байна. За 2017 онд нийслэлийн хэмжээнд 39 төсөл хэрэгжиж байгаагаас гүйцэтгэл 80% байна. За үлдсэн ажлыг аль болох хонгорхоос өмнө дуусгаж, зарим замын трансыг өөрчилж, зохион байгуулалтын ажлыг хийж байна. Нийслэлийн газрын албанаас иргэдэд оршин суугаа газраа өмчлөх, дэмжлэг үзүүлэх зорилгоор 3 сарын аян зарлан хэрэгжүүлж байгаа гэвч тус ажил Баян зүрх дүүрэгт ирээд гацсан байна. Учир нь газар өмчлөх боломжтой иргэдийн материалыг дүүрэг рүү хургуулсан ч одоо хүртэл засаг дарганы захирамж гарахгүй байгаа гэж мэдээллээ. За иргэдэд газраа өмчлөхтөнд дэмжлэг үзүүлэх зорилготой аян Сонгон хайрхан дүүрэгт амжилттай хэрэгжсэн. За одоо Баян зүрх дүүрэгт хэрэгжих ёстой боловч за Баян зүрх дүүргийн засаг захирамж гаргаж өгөхгүй байгаа учраас энэ ажил гацаанд оржээ. За ямар ч байсан өмчлөлийн аяныг 10 дугаар сарын 28 хүртэл Баян зүрх дүүрэгт хөргөжлүүлж дараагийн дүүрэгт шилжих юм аа. Энэ талаар Баян зүрх дүүргийн засаг даргын үүрэг гүйцэтгэгч тэд манай Баян зүрх дүүргийн газрын албанаас энэ тухайн 1000 гаруй иргэдийн асуудлыг шийдвэрлэхээр захимжийн төслөө бэлдэж оруулсан боловч өнөөдрийг хүртэл зэн захимж гарахгүй энэ ажил маань зогсоод байдал орчод байна. Ажил засаг даргын захимжаар хэрэгжиж байгаа энэ 3 сая аян маань Баян зүрх дээр ирээд ингээд зогсох байдалд хүрээд байна. За Баян зүрх дүүргийн засаг дарга иргэдийн газар өмчлөх захимжаа хизээ гаргахын тодорхойг байна. За хэрвээ дүүргийн засаг дарга захимжаа гаргачихвал 1200 гаруй иргэд эзэмшил газараа өмчлөх боломжтой болно. За 2017 он гарсаар нэгж захимж тус дүүргийн удирдлага гаргаагүй юм. За тиймээс шат шатандаа ойлголцож улс төржилтөд зогсоочихвол төрийн ажил урагшлах боломжтой болно. Улаанбаатар хотын захирагч Батуул Москватад хийсэн ажлын айлчлал өндөрлөж байна. За айлчлалын хүрээнд Москва Улаанбаатар хотууд ахトゥ найрамдалт харилцаа тогтоосны 60 жилийн хүрээнд айлчлал өрнсөн юм а. Айлчлалын хүрээнд хоёр хотын хамт ажиллагаа хөгжүүлэх олон талт хилцээрт гар хэсэг зурсан байна.
Улаанбаатар Москва хотын хоорондоо ахトゥугийн найрамдалт харилцаа тогтоосны 60 жилийн он хүрээнд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболд Тэргүүтэй төлөөлөгчдийн Москва хотод хийсэн ажилтал өнөөдөр өндөрлөж байна. Айлчлын хүрээнд хотын дарга өчигдөр Москва хотын архивуудыг удирдах газрын дарга Анапенкада уулзлаа. Энэ үеэр хоёр талын архивуудын цаашдын хамтын ажиллагааны гэрээнд Москва хотын архивуудыг удирдах газрын дарга Анапенко нийслэлийн архивын газрын дарга Гаванар гарын үсэг зурлаа. Энэ айлчлын хүрээнд бас нэг онцлог юм бол бид хөн архивын салбарт хамтаа ажиллах тухай бол бас хамшигт гар үсэг зурж байгаа. Тэгэхээр хоёр улсын хооронд зүтгүүд улсын үед бол Улаанбаатар хотод ажиллаж байсан сүлтийн мэрэгчлэгчнүүд ажилчдын бас архивын хөдөлмөр хэрэглэхтэй холбоотой архив материалуудыг бид нараас тодорхой хэмжээний материалуудыг Оросын талд хүлээж өгсөн байж байгаа. Хоёр хотын хооронд архивын материалыг солилцох энэ ажиллаар бол бас тодорхой тохиролцоонд хүрсэн. Мөн бид нар жижиг үзэсгэлэн гаргаж байгаа архив материал бол Улаанбаатар хөгжлийн талаар. За энэ ажлыг бас ярилцсан тохиролцсон байна. Мөн хоёр хотын архивын 60 жилийн түүхэн баримт бүхий гэрэл зургийн үзэсгэлэнг Москва хотын Москвич соёлын төвд дэлгэн үзүүлжээ. Энэ үеэр Улаанбаатар чуулгын уран бүтээлчдийн хүндэтгэлийн тоглолт болсон байна. Цахим орчин хурдтай хөгжиж байгаа энэ үед Монголын бизнес эрхлэгчдэд таатай орчин бүрдүүлэх зорилгоор дижитал шилжилт конференцийг зохион байгууллаа. Анхудаа болсон конференцэд төр засгийн төлөөлөлт олон бизнес эрхлэгчид өргөнөөр оролцлоо. Конференцийг сайн сайхны хөгжүүлэн уриатай Голомт банк, стартап технологи компани болон харилцаа холбооны зохицуулахороо хамтран зохион байгууллаа. Дижитал шилжилт нь өдрөөр бүс цагаар хувьсаа өөрчлөгдөж байгаа бизнесийн шин эр үед төр болон хувийн хвшлийн үйлчилгээ, үйл ажиллагааг дижиталчлах замаар хэлбэрчилж, бизнесийн цоошин боломжийг бий болгох, тэргүүн туршлага шийдлүүдийг хилцэх Монголын хамгийн анхны конференц юм. Өнөөдөр болсон конференцэд Монголын бүх банк оператор, топ 150 байгууллагын төлөөлөл болон төр үйлчилгээний байгууллагуудаас зочид хүрэлцэн ирж оролцлоо. Хүмүүс дижитал гэдэг юм бол мдэггүй байж орцсон байгаа. Тэгээ орцсон байгаа боловч хуучны онлайн гэдэг ойлголтороо ч юм уу хуучин ойлголтороо байгаа гэдэг. Гэтэл үйл ажиллагаа болон цар хүрээд цахим төрөл гэдгээс өөр ойлголт болчиход байгаа болохоор энэний суурийг бид нар зөв тавья. А тэгээ бид нар аль төвшөнд байгаа юм бэ? Аль байгууллага нь юу хийх боломжтой юм бэ? А тэгээд юу төлөвж болох юмтай байна гэдэгт нэгдсэн нэг ойлголттой болохын тулд энийг энэ конференц гэж зохион байгуулсан. Хууч ярианы үйлчилгээ, SMS үйлчилгээ, олон улсын яриа, интернетийн үйлчилгээ, өгдөл дамжуулах гэдэг үйлчилгээнд тусдаа байсан бол одоо энэ үйлчилгээнүүд нэгдэн нийлээд юм нэгдэг юм хандлагатай байна. Энэ нэгдэн нийлсэн энэ хандлагыг дарамдуулаад одоо дижитал орчин гэдэг ойлголт бий болсон. Өнөөдөр ингээд бодит юмнууд бодит тус зүйлээр холбогдсоноор бид нэр цаг хугацаа амьд хямд зардалтай болох гэдэг энэ давуу талуудыг хэрхэн улс их орныхаа хөгжилд ашиглах вэ? Ялангуяа банк болоод өөрөө холбооны салбарт эдгээр нь илүү хурцтай явж байгаас холбоотойгоор илүү одоо төвлөрсөн ийм асуудлуудыг бол танилцуулчихъя. Монгол улсын бизнес эрхлэгчид орчин цагийн мэдээллийн технологийн хурдтай хүл нийлүүлэн алах боломж илүү нээлттэй болж байна. Манай орон данхуудаа зохиогдсон конференцийн дараагаар нэгдсэн нэг ойлголттой болж дараа дараагийн ажлын төлөвлөгөөгөө гаргах юм. За ач холбогдол өндөртэй конференцийг эргэжилж хийнэ гэдгээ зохион байгуулагчид нь мэдээгдлээ. Ухааны ухраалсан титэм үгийн 3 дахь бод дахин хэвлэгдэн гарсан байна. Титэм үг танд баялаг бүтээх санамжийг өгнө. Иймд бэлэг бэлгэндээ дээр титэм үг 3 бодийг сонгохыг зөвлөж байна. Монгол улсын 2 дахь ерөнхийлөгч гүн ухаанч Эрдэмтэн Нацгийн Багвандын ухааны урхаа болсон титэм үг номын 3 дахь бод хэвлэлтээс гарч уншигч болон та бүхний гарт хэдийнэ хүрсэн. Түүний бичиж хэвлүүлсэн анхны титэм үг ухаарлын тойл 2 дахь бод ухамсарын цэнэг нэртэйгээр гарч байсан бол 3 дахь бодоо ухааны урхаа хэмээн нэрлэгдсэн нь нёгийг удаж нөгөөг эргэцүүлэх боломжийг олгожээ. Таны ширээний чимэг оюуны сэргээч байж чадах титэм үг ухаарлын урхаагаас ирснээ мэдэж эрдэм мэдлэгийн тэлээрээ. Үүдээр нь шагахад өмнөөс ухааны эрдэнсийн өндөр хангалттай хэмээн номын өмтгөл ардын уран зохиолч Монгол улсын хөдөлмөрийн баатар Лодонгийн төдөөгөө бичсэн байна. Холын садангаас ойрын хөршин дээр хүлээцтийн хүн хүссэнтэй хүрнэ. Хүн чанарыг бусдаас илүүтэй өөрөөсөө шард зэрэг хууц бүртэн байх ухаарл сургамжийн үгийг 3 дахь титэм үгээс тойлдож болно. Хүний амьдралын зөв зам өрийн тухай үг өгүүлбэр бүртээ энгийн үгээр элдв чимэггүй бичсэн титэм үгийг бэлэг бэлгийн дээр сонгорой. Өнөөдөр болсон бүсэд үйлчлэлийн мэдээлэлээс одоо үргэлжлэе. Та бүхэнд энэ
Экспо Монголид холбооны бүгд найрамдах Герман улс, Солонгос улс, Итали, бүгд найрамдах Хятад улс, Беларусь, Энэтхэг их зэрэг томоохон улсууд оролцож Монголын аж ахуйн нэгжүүд болон бараа бүтээгдэхүүн үйлчилгээ тоног төхөөрөмж сүүлийн технологийн шийдлүүдэд танилцууллаа. Тавд хутагаа зохион байгуулагдаж байгаа үзэгсэл нь зөвхөн уул уурхай барилга гэлтгүй бүх салбарыг хамардаг олон улсын хэмжээнд явагдах юм байна. Нийт 15 салбараас оролцож байгаа энэхүү олон улсын томоохон үзэгсэлд олон улсын төлөөлөгчид туршлагатай томоохон компаниуд сонирхолтой сэдвээр ихтгэл тавьж үзэгсэлэн сонирхон ирсэн хүмүүстэй хилцүүлэг өргнүүллээ. Indian companies are willing to cooperate. Энэтхэгийн компаниуд, энэтхэгийн бизнесмэнүүд бол бүх салбарт бол хамтран ажиллах боломжтой. А гэхдээ энэтхэгийн компаниудын одоо хамгийн их дэмжлэг үзүүлэх салбар нь бол мэдээллийн технологи, эрүүл мэнд, эмийн бүтээгдэхүүний салбар, боловсролын салбар байх юм аа. Мөн одоо нэг мэдлэгийн эдийн засгийн одоо хүрээнд бол харилцаа холбоогоо бол хөгжүүлэхэд одоо илүү одоо үр дүнтэй, илүү одоо боломжтой болох гэж бодож байна. Яагаад гэхээр мэдлэгийн зэгт бол холгийн зай бол хол зай бол хамаагүй харин энэ маань бол зэрчүүл орон зайд харьцангуй бага үнэтэй одоо явуулах одоо боломжтой юм аа. Transportation can be by air also. Үзэсгэлэн зөвхөн байгуулснаар эдийн засаг улс төрөөс үүдэлтэй сорилтыг давах нэг гарц болно гэдгийг зөвхөн байгуулагч хэлэлээ. Түүнчлэн олон улсад хамт ажиллагаагаа өргөжүүлэхэд Экспо Монголиа томоохон түлхэц болж байгааг ч онцллоо. За хөтөлбөрийн дотоод мэдээ энд хүрээд өндөрлөж байна. Хэсэг хормын дараа